ジャーサメの。じゃあ、せめの。よや。やば。яг одоо төвшөө найлт байна. Би төвшөө ялсан байгаа. И юу? И юу? Яав? Юу вэ? Чэри я бохой. Давстаа сөгц. Ямар амттай нарай. Хогийн амт. Үжид ямар иракцгүй юм бэ? Өөмөө гэдэгт орилж орилох юм аа гэсэн. Би энэ жагзаар нь шууд балахчихсан. Амар том. Дарстай гэж харагдаагүй юу? Харагдаагүй юу ч мэдэрдэг. Ямар амттай? Ам муу хош хорвог. Хорвог. За яа гоо хүчлээ. За эндэр ингэж. Нусан амар сорсон л. За төвшөө би нэг чадчихлаа. Би таныг сонь юм хэлгөө. Би жирэмсэн болсон байна. Мэдээж ингэж бүгд ийм сайхан юм сонсгож байгаа чинь ийм сайхан юутэй яаж байгаа чинь тэр юуг нь тэмдэглэлгүй яг гурван тайсан нам тэмдэглэнэ. Аа. За тэгээ. Би тоот хийчихв. Аа. За би хэлэх үү эсвэл Кайлх юм уус л. Чи хэлж хэл. За одоо төвшөөд юу гэж хэлэх вэ гэж бодосоо. Хилээг байна. Айлын төвчөнд чи яардаг Валентины баяраа таа тестээ гоё хайрцаг тэгээд ингэж юм гээд тэгээд өчөж. Одоо үс хэдхэн өнөгдөт байгаа юм чи нөө. Өнөөс юу ч болоогүй шиг байж заяа. Аха. Чи. А тэгээд би чамд Валентины баярын бэлэг мэлэг идэргээд Би чад юу Валентины баярын бидэг өгшө. Чи надаа юу өгөх юм өгье гэж таатайгаа жаа шамлаад мандаж байгаа заяа. За. Надаа Валентины баярын бид болгоод өгч. Цаад чи ойлгохгүй. Танд хамгийн түрүүнд хэллээ шттэ. Би ястаа баярлалаа. Шагна. Аа яа, шагна. Яа на юу гэсэн бэ? Яа, чимс болсон аа. Аа за тийм ээ тийм. Би жирэмсэн болчихжээ найзаа да. Ахын хүн чэс яах вэ тий? Би хатаа байж тэлсэн төшөө тэлсэн. Гүн баяр уу. Таны чинь тийм сэтгэлтэй сайн юм чи. Чи нам юу хэлэх гэж мэдчихэж байна уу? Онко. Нэр харин жирэнсэн болсон байна. За хотлоо хариад. Нэр харин жирэнсэн болсон байна. Хотлоо хариад. Яагаад хотлоо ярих юм? Тестэр үзлээ. За харай. Вау! За баяр үргэ. Юунд та надаа баяр үргэ та? Юу шуугэ? Аа. Баяр. Аа, чанд яваарэн. Гоё. За тэгвэл харин одоо тэгэхэд
Чи тэгвэл өнөөдөр тийшээ явж болохгүй биш. Хаашаа? Төрсөн өдрөө лөө. Явъя штэ. Яхан. Одоо дүнгийн нэг сартай юмд яав л гэдтэй. Би архт бас алкогоол л уухгүй тий. Хүүхд маань тийм тэнэмэл болчул яхав анхнаас. Тэнэмэл чиг шиг. Яна, тэрсэн бол яг л юм болгоно юм штэ. Сонин л юм байна. Намаг бас одоо тэнж болохгүй шүү, гарч ирж болохгүй шүү энэ гэж бас хэлээд ээ. Би тэндэхгүй байхгүй. За дараагийн удаа хэлсэн чинь бүр итгэхгүй. Тэгээд яг чинээс жирэн сүмлэлсэн чинь тоохгүй байх бит тээ. Толом ч гэсэн Ерөөл Батар шиг ээ. Ерөөл Батар шиг ээ. Балаар би худлаа ирсэн юм аа. Инэ энэ бал. За дуусах уу? За үнэнгийн хэлэх үү? Хэлэх юм аа. Тэнгэсээ тахгүй. За үнэнгийн хэлэх үү? Төвшөөрөө яаж нээр үү? Юу гэж бодож юм? Ирэх үү яах? Одоо хэдэн минут өнгөрсөн бэлээ? 4 минут өнгөрсөн. 4 минут төвшөө намайг жирэмсэн гэж бодож байгаа. Төвшөө ингэ ажил дээр байгаа. Гэхдээ би жоохон танаад байгаа юм аа. Ресторан дээр ажиллаж байгаа. Гар уруудаж чи гэж яах тийш үү? Би бороо юм ийм юм лөө. Арай л. Тэнийг юм хийчихв. За би дахиад нэг юм хэлгөө. За. За, худлаа ярьсан юм аа. Үй, яагаад юм аа? Худлаа ярьсан. За, хайрын тоглолцсон шүү төвшөө. Юу? Жирэмсэн гэж? Аа, чамаа бичиж ийн би. Оо, би наачраа хүмүүс. Хүмүүс яаж хүлээж авах нь вэ? Чигш. Хүмүүс яаж хүлээж авах нь вэ? Юу яваад байгаа юм бэ? Яан дээр зээл. Би та хоёрыг бичээл сууж гээд. Одоо та хоёроо бичлэгэнд орсон. Юу яа надаа? Одоо би орж байгаа юм уу? Тий. Юу яаж? Оо, за тавсаа очлаарэ. За чадуулах ямар байна? Сонирм байна уу? Онцгой байна уу? Муухай байна уу? Хайраа битгий уурлаарэ гэж бичлэг хийж байгаа байхгүй юу? Тэгээд хайраа гэдэгт нь төшөө та нар бүгдээрээ л арчиж байгаа байхгүй юу? Моо яаж байгаа юм бэ? Яа надаа. Уу. За байл. Яа, чинь аа бүр дараалал чадчих юм. За болио энэ арай л энэ. Түшээ ямар юм аскам бэ? Тэ тэрлэгэ нэг юм. За арайчтэй. Намаа ямар амар хурдан уртан ч. Түшээ ямар ч юм аскам ба. А уралтын модны зөрхөлч тий. Аа. За хайраа битгий уралаарэ. Уралтын арай. Үгүй. Арайчтэй. Дааш тимга сая хоёул бичлэгээ ийтрийгээ тэгээд намайг чадахгүй. За хараа одоо наадхаа арилга та. Би наад урал юм бит гэж. Арилдаг урал юм бодог гэж мэдээгүй. За арайчтэй. Атад юм маргааш би яах юм гэж өгөх юм уу? Ари наадхаа гяс арилгаачтэй тэгээ. Мэн. Арайчтэй. Бүр хоёрын хоёр наагаад тахтай яах юм. Тийм үстэй. Хоёрын хоёр наацсан шүү дээ. Эс хари. Харилж байна уу? Харилцал байна шүү дээ. За, ашгүй ашгүй. Харилж байгаа юм байна. Ийм болж би бол найлгасан. За, одоо нэг алиалагч ингэж явах нь шүү дээ. За, хараа уучлаарай та. Хари битээ уулаа. Адаг маргаж автос мавтос нь. Юнителес хэмээн олж байгаа хайраа битгий уралдаарай чаленжид бит хоёр нэгдэж байна. Бит хоёр гэхдээ тэмцээний хана уралдаанд нь ол оролцохгүй. Харин үзэж байгаа та нар энэ чаленжид нэгдээд бичлэгээ илгээх юм бол харин уралдаанд оролцох боломжтой юм байлээ шүү. Оролцох юм бол шагналтай. Энэ чаленжид нэгдээд одоо энэ бас баярыг тохиолдуулаад бас нэг гоё өөрсдийнхөө 2018 оны Валентины баярыг ингэж тэмдэглэж билээ гэснээр гоё тийм дурсамж үлдээгээрэй гэж хэлэх гээд байна. Тийм.